So welcome everybody to session number 11 of our Supporting Mental Strength. Хэрхэн сэтгэлийн хад тэнхээтэй дархлаатай байх вэ гэдэг талаар ярьж байгаа хичээлийн 11 дахь удаагийнх нь эхлэх гэж байна. And as usual, we take a few moments to check and adjust to ensure that our motivation is positive. За эхэнд нь өөрийнхөө сэтгэлийг ажаараа тэгээд эрэг болгож засаарай. And then in this session we're focusing on the quality of compassion. За энэ удаагийн хичээл дээр энэрч нигүүлсэх сэтгэлийн талаар ярив. And to highlight the benefit of compassion, we can start out by recognizing or acknowledging that too much self-centered thinking actually is a major source of our suffering and unhappiness. За энэ нигүүлсэх эрдэм гэдгийн талаар ярихын тулд бид нар гагц өөрийгөө бодох, тийм бүхний төвд ганц өөрийгөө тавихын хор уршгаар гагц зовлон бэрхшээл биднэрт ирдгээ гэдгийг саная. And the opposite is true, that when we have a compassionate concern for others' well-being, this is a source of happiness. За мэдээж үүний эсрэгээр өрөөл бусдыг тийм ээ бусдыг одоо үргэлж чухалчлах юм бол тэрний үр дүнд өөрт амгалан жаргалан ирнэ. And even in our 21st century, scientists are actually discovering that basic human nature is compassionate. За бидний 21-р зуунд хүртэл эрдэмтэд шинжлэх ухааны эрдэмтэд батлаад байгаа шүү дээ гэж хүмүүний ерөөсөө гол анхдагч одоо basic human nature тий. Миний одоо анхдагч мөн чанар нь бол энэрэнгүй байх юм байна гэж. And so we could say from that it's like it's instinctual and that we're hardwired to connect and care. Тэгэхээр бид ерөөсөө л зүүн совингоор бусдыг энэрч нигүүлсэж байдаг гэсэн үг байна. So then we ask ourselves, what is compassion? За тэгвэл тэр энэрч нигүүлсэн гэдэг чи яг юу гэсэн үг юм бэ гэж асуулт гарч ирж болох юм. So one of the definitions is that it's a sense of concern that arises when we are confronted with another's suffering and we feel motivated to see that suffering relieved. Тэгвэл энэ зовлонд учраад байгаа хин нэгнийг харахлаарэ тийм ээ тэрэнд нь одоо ойлгож ухаардаг тэр зовлонгийг ойлгож мэдэрдэг тэгээд энэ зовлонгоос хагацаасаа салаасаа зовлонгүй байгаасаа гэж хүсэх энэ сэтгэлийг энэргэж нигүүлсэх сэтгэл эрдэм гэж хэлж. And we can think of compassion as being like the thread that connects the feeling of empathy to acts of kindness, to acts of generosity and other altruistic qualities. Тэгвэл бидний нөгөө мэддэг сайн сайхан сэтгэлүүд байна тийм ээ туслах, өгөөмөр байх, тийм бусдад санаа тавих энэ бүхнийг ерөөсөө л тэр энэрч нигүүлсэх сэтгэлийн нэг хэсгэ гэж бодож болох юм. So His Holiness the Dalai Lama often says that it's from our mother's nurturing that we learn compassion and that his mother was his first teacher of compassion. Далай багш олонтой айлддаг шүү дээ. Өөрийнх нь ээж нь одоо инэрл нигүүлслийг заах анхны багш нь байсан гэж хэлдэг тийм ээ. Бид нар ээжээсээ л одоо аяндаа тэр бусдыг инэрч нигүүлсэн гэж юу юм бэ гэдгийг суралцдаг байна. So it is from being nurtured and in turn nurturing our own children that we come to know the nature of compassion. Ээжээсээ бид нар харсан тэр энэрэнгүү сэтгэлийг өөрийнхөө үр хүүхдүүдэд одоо уламжлалдаг өөрийнхөө үр хүүхдүүдийг бид нар энэрч нигүүлсдэг. So it is a skill that can be cultivated and in an ideal world we would hope that starts of course in our home, with our parents or our main caregivers, and then gradually as we grow up we can extend that to other family members and then gradually extend to others. Тэгэхээр энэ сэтгэл бол цаашаага өөрийн
ээж аваасаа уламжлалж аваад үр хүүхдүүдээ уламжилж өгөхөөс гадна гаргахаас гадна тэрийгээ улам цааш нь тэлж бусдад бас гаргах хэвээр ийм сэтгэл байна тийм ээ. Цаашаага дэшегээ хязгааргүй хөгжиж болдог ийм сэтгэл байна. And then actually if we hadn't been the recipients of compassion from our mothers or our caregivers, we wouldn't be here now in our human life. Тэгэхээр хэн нэгэн бидрийг инэрч асарч хайрлаагүй бол өдөрт бид энд ингээд сууж авахгүй шүү дээ гэж ээж маань бидрийг асарч өсгөж хүмүүжүүлсэн хэн байна. Тэр болгоны инэрл сэтгэлийн хүчээр бид нар энд сууж ин гэсэн үг. Having concern for others is something very precious. We spend most of our time thinking of me, then we find we experience more suffering. Тэгэхээр түрүүнд дурдсанчлан тийм ээ зөвхөн өөрийгөө л гээд авах юм бол үргэлжил би гээд авах юм бол тэрнээс зөвхөн зовлон л үүддэг юм байна гэсэн. And interesting that when we think of alleviating others' suffering and focus on that instead, our own suffering is reduced. Гэтэл бусдын зовлон амьрлах холоосой гэж бусад зовлонгүй байгаасай гэд бодоод ирэхлээр тэрийг дагаад өөрийн зовлон бас арилдаг юм байна гэж. So we can think of compassion as being like oxygen, absolutely essential quality in our life. Тэгэхээр бид нар энэрч нигүүлсэх сэтгэлийг ерөөсөө бидний амьдралд ерөөсөө гол чухал юм болох хүчил төрөгчтэй зөвлөж болох нь байна. And drawing from science again, this time from evolutionary science, it has been discovered that the cooperation and its core emotions of empathy, compassion and generosity are actually the fundamental to our species' survival. Тэгээд энэ дахиад л одоо шинжлэх ухааны эрдэмтдийн гаргасан дүгнэлтийг иш татъя. Тэгэхээр хүн гэдэг энэ төрлөختний хувьд тийм ээ харилцан биенээ инэрч нигүүлсэж тийм харилцан биендээ өгөөмөр байна гэдэг бол энэ хүн гэд төрлөختөн оршин тогтнохын үндэс суурь юм аа гэж тэд хэлдэг байна. And then you may have noticed that we get a very warm feeling from when we sincerely help others. And this actually is apart from some reasons, but one of the main reasons is that there's a release of a chemical called oxytocin, which is the same, actually a hormone, not a chemical. It's the same hormone that is released when the mothers are breastfeeding. When we help somebody. We get this very warm feeling, you know, like when we're feeding the baby and the milk lets down, this oxytocin, this hormone that enables that. So this oxytocin also comes into play when we help others in a sincere way. Бид нар хин нэгэнд бусдад бүр чин сэтгэлээсээ туслах үед бидний бид окситоцин гэдэг даавар ялгарч идэг юм байна. Тэгэхээр энэ даавар бол бас их хүн нялх үрээ одоо хөхөөрөө хооллох үед ялгарч идэг ийм даавар юм байна. This hormone also has other health benefits like reducing inflammation in the cardiovascular system. За энэ даавар ялгарснаар бидний биед элдв өрөвсөл намжиж байдаг байна, тийм ээ. Бидний зүрх судасны тогтолцоо сайжирч байдаг байна. So compassion literally makes our heart healthy and happy. Тэгэхээр энэс үргэлжлэр бид нар энэрн нэгүүлсэнгүй сэтгэлтэй байх юм бол элдв бусдыг энэрч хайрлаж явах юм бол бидний зүрх судасны тогтолцоо эрүүл байна гэсэн үг байна. So we're going to draw this session to a conclusion, and then in the next session we'll do a short meditation on compassion, because there are many things we can say about it, but actually it's something very nice to experience. Энэ удаагийн хичээлийг энд өндөрлөе. Тэгээд дараагийн үргэлжлэх хичээл дээр болоод энэргч нэгүүлсэх сэтгэлийг бясалгая гэж тий. Тэгэхээр мэдээж энэрл нэгүүлслийн талаар ярьж зүйл бол хязгааргүй их байна. Гэхдээ бясалгал хийх нь бас илүү тустай байж болох юм. So pause now for the 3 deep breaths. 3 удаа гүнзгий амьсгал авч гаргаарай. And then dedicate our effort
for listening, the time we've given, to being able to always have compassion in our hearts and may compassion grow in the hearts of everyone everywhere. Энэ удаагийн хичээлийг сонссон, цаг заваа гаргасан энэ бүхний одоо хүчээр бидний сэтгэл зүрхэнд энэрх нэгүүлсэх сэтгэл төрөх болтугай гэж зориулъя. So thank you very much. Баярлалаа.